Тийм өнөөдөр Монгол хүний бас хоол хүнсний аюулгүй байдал алдагдчихсан. Мөн одоо хоолноосоо авдаг энэ илчлэг байдал бас алдагдж байгаа энэ цаг үед энэ одоо тарил ургуулын үр сортын тухай хуулийн шинжсэн найруулга орж ирж байгаа нь бас цаг үе болсон юм зүг зүйтэй гэж бас энэ зарчмын хувьд дэмжиж байгаа маа. Тэгээд энэ хуулийн маань өөрөх нь одоо бас үндсэн агуулга нь бол одоо үнэхээр одоо Монгол улсад энэ яг одоо тарилгийн чиглэлээр аж ахуй одоо эрхэлж байгаа одоо энэ аж ахуй нэгжүүдэд мэрэгжлийн боловсон хүчний байдал алдагдчихсан байж гэн мөн тарил үрэмэлдүрлийн технологи нь бүхэлдээ алдагдчихсан байж гэн үр сортын одоо энэ сорилтын зөвлөлийн үйл ажиллагаа бас доголд хүрчихсэн гэд олон одоо энэ салбарын одоо энэ менежментийн алдагдлууд байгааг одоо бас нөхөж байгаагаар энэ хуулийнхаа дагуулга бас одоо зохиж байгаамаа гэж ингэж үзэж байгаамаа. Тэгэхээр ер нь бол Монгол улс атар газар эзэмшээ 60 жил болж байна. Энэ хугацаанд бол одоо ерөөсөө нэг одоо үндэсний хэмжээний сортоор зохиогч ирэх аваагүй юм байдал байдгийн байна лээ. Тэгэхээр би одоо ажлын хэсгээс бас нэг хоёр зүйлийн асуулт байна. Ер нь одоо яг одоо үндэсний энэ хэмжээний зохиогчийн эрхийг сортын зохиогчийн эрхийг авахд ямар нөхцөл байдлууд одоо ингээд өчир дулдагталтай байгаад энэ зохиогчийн эрхийг авч чадаагүй юм байдал үүсчихсэн юм бэ? Ийм болцоо нөхцөл нь өнөөдөр манай улсад одоо хэр байгаа юм бэ гэж асуумаар байна. А хоёрт нь одоо Монгол улсын 28 орчим одоо үр сортоор тариалт эрхэлж байгаа гэж байгаа. Энэ үр сортуудыг хвчлэн одоо хаанаас авч ингэж нутгшуулсан ийм байдлаар явж байгаа юм бэ? Энэ зөрчигдөж байгаа юм одоо хөрсөн дээр буудгу зөрчигдөж байгаа зүйлүүд хэр одоо байдаг юм бэ? Тэгэхээр үндсэндээ бол энэ хуулийн маань агуулга бол үндэсний сортыг одоо бий болгох зохиогчийн эрхийг одоо нөхцөлийг одоо бий болгох гэсэн ийм л одоо зарчмын хувьд маш том агуулга агуулгаж байгаа гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дэр одоо манай ажлын хэсгийн ямар хариулт өгвэ? Ер нь сортоо шинжлэх гэж байгаа юм байна. Сортоо зохиогчийн одоо эрх авъя гэж байгаа юм байна. Энэ одоо сортууд авч хэрэгжилж байгаа сортууд маань одоо гаднаас хаанаас авч одоо хэрэгжүүлж байгаа хөрсөн суулгаж байгаа ийм сортууд байгаа вэ гэдэг энэ талаар одоо ажлын хэсгээс асуулт асуух байна. За мөнх цэцэг гишүүний дараа шууд санал хураалт болно гэж шүдэ. Чуулганы танхимд орж ирэв үг байгаа. Тийм тэгээд санал хураалт. За ажлын хэсг улаан сайд. За ажлын хэсэг хэдвэр микрофон? 80. 81-р микрофон. За хүн судлаач хонгүлрийн амны газар тариалгын хөгжлийн бодлого зохицуулалтын газрын дарга болорчлуун. За мөнгөцөг гишүүний асуултанд хариулъя. За ер нь бол одоо бид олон улсын сортын холбооны гишүүн орон байх ёстой. За тэгээд гишүүн оронд эсхийн тулд бол сортын энэ хэд хэдэн шаардлагыг бол тавьдаг. Тухайлх юм бол сортын сорт бол шинээр бүтээгдсэн байх ёстой. За бусад сортуудаас ялгаатай. Тэгээд ингээд хэд хэдэн шаардлага байгаа. Энийг хангаж яаж за тэгээд энэ хууль батлагдсанаар бид нар бол энэ патентийг олох болцоо үүснэ гэж харж байгаа. Одоо энэ бол яг патентийн тухай хуулиараа бол зохиогчийн эрх авах энэ хуулинд бол хамаарахгүй байгаа учраас энэ хууль батлагдсанаар энэ зохицуулт хийгдэд явна гэж. За дараагийн асуулт нь бол өнөөдөр за үр тариан дээр гэх юм бол манай дархны урмал газар тариалангийн хүрээлэн бол бас хэд хэдэн буудааны болон тэжээлийн тариалын сортуудыг шинээр гаргаж бүтээсэн. Тухайлх юм бол дархан омгийн дархан 144 131 гэд одоо 5-6 омгийн Монгол орнуултанд хариулдаг шүү дээ. Нутгшуулсан эдгээр сортууд байгаа. За бусдын бол бас зэрэгэлдээ хөрш орон буюу Орсын холбооны улсаас бас хэд хэдэн сортуудыг Монгол оронд оруулж ирж нутгшуулж за ирээдүйдээ сортоор баталж за хүнсүдэж чухал үйлдвэрийн яам дээр байдаг сорт сорилтын зөвлөлөөр энийг одоо баталгаажуулж одоо ингээд өдөөдөртөө бол энэ эдгээр өрөөр бол тариалтаа гэж явж байгаа. Баярлалаа. За мөгцөг гүшүүн тодруулах үгүй. За болорч болон гүшүүн байхгүй.